нэр нэр орохгүй байгаа асуудал үүсээд багшгүй байна. За миний хувьд энэ дэмжиж бас үг хэлье гэж бодсон юм аа. Энэ шүүхийн шинжилгээний тухай одоо чухал хуулийн төсөл орж ирж байна. Тэгээд хүний эрхийг хангах одоо эрхцөө орчныг сайжруулах чиглэлд бол энэ парламент бол маш онцгойлон одоо ажиллаж байгаа. Тэгээд энэний үүний нэг бол одоо энэ хуулийн төсөл гэж харж байна. Тэгээд 9 оноос энэ шүүхийн шинжилгээний байгууллагын бүтц чиг үүрэг тогтолцоо бол бий болсон. А гэсэн хэдий ч зарим одоо аймаг дахь энэ шүүхийн шинжилгээний байгууллага өөрийн гэсэн одоо байргүй байгаа. Тэгээд тухайлбал одоо Сэлэнг аймагт бол энэ захиргааны бол эмнэлэг цагдаа гэсэн одоо юм гурван газар хэсэгчлэн одоо байрлаж одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээд энэ газраас бас надад хүсэлт тавьсны дагуу 22 оны одоо төсвийн хилцүүлгийн явцад санал гаргаж энэ ажлын байрны асуудлыг бол бас шийдвэрлэж байсан. Тэгэд энэ төрлийн тусгай байгууллагуудын одоо хараат бус байдлыг хүний нөөцийн за санхүүгийн үйл ажиллагааны гэсэн одоо ийм гурван үндсийн шалгуур үзүүлэлтээр бол хэмждэг юм байна. Тэгэхээр энэ байгууллагын онцлог одоо мэрэгжлийн үйл ажиллагааны хараат бус байдлыг бас онцгойлон ингээд авч үзэх одоо зайлшгүй бол шаардлагатай. Яагаад тэгэхээр одоо эрүүгийн иргэний одоо захиргааны арбитрийн зөрчлийн одоо гихмит одоо энэ хэрэг маргааныг үнэн зөв шударгаар одоо шийдэхэд энэ хуулиар олгогдсон хүний эрх эрхчлөлөг хамгаалах одоо шударгаар шүүхээр шийдүүлэх одоо олон нийтийн төрд итгэх иргэдийн одоо итгэл нэмэгдэхэд бол чухал үүрэг гүйцэтгэв нэ гэсэн одоо ийм үйл ажиллагаа таагаа. Тэгэд энэ нийгмийн хөгжлийг дагаж осын шинжлэх ухааны одоо үндэслэлтэйгээр инженер техникийн шинжилгээ хүрээлэн байгаа одоо орчинд энэ учирсан хохирол сэтгцэд учирсан хор уршиг зэрэг энэ олон төрлийн шинжилгээ хийх шаардлага гарч байгаа гэдэгтээ бол санал нэг байна. Тэгэд энэ үйл ажиллагааг бол хэвээ явуулах одоо стандартад нийцсэн лабораторид одоо үйлчилгээ үзүүлэх гэж сая сайд ярьж байна. Тэгэд энэ иргэний эрхийг одоо хамгаалах хараат бус байдлыг хангах зэрэг энэ асуудлуудыг зохицуулахар бас энэ хуулийн төсөл орж ирж байгааг зарчмын хувьд бол дэмжиж байна. Баярлалаа. За гүшүүд үг хэлж дуслаа. Төрөө сайн зөргөө